дуртай хэрэг. Нөхөр нь далайд заваар аялахаар явах хооронд эхнэр нь гэртээ амнасаа алджээ. Түүнийг хэн хөнөв? Хэргийн газарт ямар ч сэжүүр байсангүй. Цагдаа нар мухаталд орсон байлаа. Ингээд мөрдөгчлие гарч ирэн хэргийн үннийг сэргээн тогтоож төгс гигдэх аллахыг нэг мөсөн илрүүлсэн юм. Энэ бол алдарт Ли мөрдөгчийн илрүүлсэн хэрэг. 4. Өндөр оюун ухаантны аллага. Өнөөдрийн бидний ярих хэрэг Connecticut мужийн Black Point хэмээх далайн эргийн амралтын тохилог бүсд гарсан юм. Энд дундаж давхаргын нэгэн аз жаргалтай гэр бүл амьдрна. Нөхөр Эдвард Шерман орон нутгийн коллежид ажилладаг. Тэрээр эхнэр Элентэйгээ 1969 онд гэрлэж Джессика хэмээх хөөрхөн охинтой болжээ. Тэд энд хувийн хаус худалдан авч хосороо зургийн сурчлагын компани ажиллаулдаг байв. Эллен компанийнхаа үйл ажиллагааг хариуцж хэд хэдэн ажилтан удирддаг байсан бөгөөд түүний гайхалтай зохион байгуулах чадварын ачаар бизнес нь маш амжилттай явж байлаа. Харин чөлөөт цагаараа Эдвард далайд заваар аялах дуртай нэгэн байв. 1985 оны 8 дугаар сарын 3-ны бямб гарагт Эдвард дөрвөн найзынхаа хамт Мэйн мужийн Рокленд руу заваар аялахаар тохиролцжээ. Рокленд руу очиход 5 цаг машин барих шаардлагатай байсан тул тэд 8 дугаар сарын 2-ны баасан гарагийн орой хөдлөхөр шийдэж найз нь Эдвардыг гэрээс нь авч цааш өөр нэг найзынхаа гэрт очисон байна. Энэ үед Эллен 2 дахь хүүхдээ тээж байсан юм. Эдвард жирэмсэн их нэртэй санаа зовсон дүр үзүүлж найзынхаа гэрт очмогцоо утсаар нь Эллен рүү залгаж хэрвээ ямар нэгэн зүйл хэрэг болвол хөршүүдээсээ тусламж гуйгаарай. Бид одохгүй хөтлөлөө. Хонгор минь баяртай. Би ч гэсэн чамд хайртай хэмээн яриад утсаа таслав. Ингээд тэд Рокленд руу хөдөлжээ. Далайн аялал Эдвардад сайхан байсан ч гэртээ үлдсэн жирэмсэн ихнэрээ санаа зовсон мэт усан онгоцон цуусан хойноч Эллен рүү удаа дараа радиогоор залгасан боловч хинч утсыг авсангүй. Ням гарагийн орой болоход утас дууцаар байсан ч хариу өгсөнгүй. Сэтгэл нь төгссөн. Эдвард Эллений найз Райан руу залгаж гэрт нь очиж шалгахыг хүсжээ. Райан тэр даруй Эллений гэрт очиход байшингийн гадна доторгүй бүх гэрэл асаалттай агааржуулагч ажиллаж байв. Хаалга цогсон ч хариу өгсөнгүй. Байшинг тойрч цонхоор шагааж хартал зочны өрөөний хөшгийг татсан байлаа. Жирэмсэн эмэгтэй ганцаараа гэртээ байхад нөхөр нь бүтэн өдөржин залгаад утсаа авахгүй. Гэрэл болон агааржуулагч асаалттай байгаа нь Райанд маш с ิจ гтэй санагдав. Цонхыг нь олон удаа тогшоод хариу өгөхгүй болохоор нь Райан дотогш орохоор шийджээ. Цонхны торыг эвдэн дотогш орж үүдний өрөө болон гал тоогоор дайран өнгөрөхөд шалан дээрх сонинууд дээр нохоон баас хөглөрч хинч цэвэрлээгүй байлаа. Райан шатаар өксөж унтлахын өрөөний хаалгыг нээхэд маш хүйтэн агаар үлээж орон дээр Эллен чармаа нүцгэн дээшээ харсан байдалтай амьсгал хураасан байхыг олж харав. Райан тэр даруй цагдаад дуудлага өгөв. Цагдаа нар ирэхэд том гидстэй жирэмсэн Эллен орон дээрээ дээшээ харж хөвцөн. Хүзүүн дээр нь 2 гүн улаан болтын ором мөн арай нарийн зулгарсан уулмөр тод харагдаж байв. Хүзүүн дэх зүйлтэн тасарч шүрнүүд нь шалаар нэг тарсан байлаа. Орны хажууд хөхний даруулга цагаан өмд мөн сунд суларсан хөхөнгийн бикини доторж байв. Хэргийн газар яг л бэлгийн хүчирхийлэл үйлдэгдсэн мэт харагдаж байсан ч шүүх эмнэлгийн шинжээчид ямар ч хүчирхийллийн улмөр олсонгүй. Цогцсын хөшүүн байдал болон муудаж өнгө алдаагүй байдлыг үндэслэн шүүх эмнэлэг Эллений нас барсан хугацааг 8 дугаар сарын 3-ны бямб гарагийн оройноос ням гарагийн өглөөний хооронд гэж тогтоов. Хачиргалтай нь гэрт ямар ч эд зүйл хулгаад алдагдаагүй. Гадны хүн хүчээр нэвтэрсэн улмөр байсангүй. Цагдаа нар халуурчин Эллентэй танил хүн байх магадaltaй гэж үзсэн ч хэргийн газарт зөвхөн Эдвард, Райан болон талигаач Эллений хурууны хээл байлаа. Цагдаа нар эхлээд Эдвардыг сэжгэлсэн ч тэрээр баасан гарагт найзуудтайгаа далай руу явсан тул хэргийн газарт байгаагүй нь батлагдав. Дараа нь хэргийн газарт анх очсон Райаныг сэжгэлсэн боловч түүнд ч бас хэрэг гарах үед өөр газар байсан нотлохоо байлаа. Сэжүүр хэтэрхий баг. Сэжигтнүүд бүгд хэргийн газар байгаагүй нь батлагдсан тул цагдаа нар мөрдлөгөө өргөжүүлв. Эллений найзуудаар дамжуулан цагдаа нар нэгэн нууцыг олж мэджээ. Гаднаа их нэртэй хайртай мэт харагддаг Эдвардын гэр бүлийн харилцаа хурцдсан байв. Эллен саяхан салах тухайгаач ярьж байжээ. Цагдаа нар Эдвардыг гүнзгийрүүлэн шалгатал тэрээр хүчирхийллийн хандлагатай нэгэн болох нь тогтогдов. Түүний эхний гэрлэлт Эдвардын хүчирхийллээс болж цуцлагдсан бөгөөд коллежид ажиллахаас өмнө дунд сургуульд багшилж байхдаа сурагчийнхаа хүзүүг боомлж байсан түүхтэй аж. Түүгээрч барахгүй тэрээр байн гараар тавьж бүр хамт ажилдаг эмэгтэйтэйгээ нууц хамргийн холбоотой байж дундаасаа нэг охинтой болсон байжээ. Эллен эхэндээ түүнийг төвчж байсан ч өөр эмэгтэйгээс хүүхэдтэй болсныг нь мэдээд маш том хэрүүл хийж эцэг хүний үргээ биелүүлэхийг шаардсан байна. Эдвард хэсэг хугацаанд намжиж Эллен ч 2 дахь хүүхдээ олжээ. Гэвч Эдвард нууц амрагтайгаа холбоотой хэвээр байсан бөгөөд нууц амраг нь түүнийг Элленээс салахыг шаардах болов. Энэ үед Эллен ч нөхөртөө итгэх итгэлээ алдаж салах өргөдлөө өгч компани болон байшин
хүүхдийн тэтгэмжээ бүгдийг нь авна гэдгээ найзуудтай ярьсан байв. Хэрвээ салвал Эдвард бүх зүйлээ алдах байлаа. Энэ нь Эдвардад аллах үйлдэх сэтэл болсон байв. Гэхдээ хэрэг гарах үед тэр далайд байсан бөгөөд нууц амрагч бас түүнд маш сайн хэргийн газар байгаагүй гэсэн нотлох баримт гаргаж өгчээ. Урагдсан дотоож хүчирхийллийн мэт тайз засалтай хэргийн газар. Харин хамгийн боломжит алуурч нь хэргийн газар байгаагүй гэсэн төгс нотлох баримт. Энэ үнэхээр төгс аллах байв уу? Мухардалд орсон цагдаа нар мөрдөгчлийг урьж авчирв. Мөрдөгчлийг хэргийн газарт ирж дахин сэргээн босголт хийлээ. Тэрээр орны даавн дээрээс шээс, шүлс, үрийн шингэн илрүүлжээ. Дээшээ харж хөвцсөн ээлний дор байсан шүлс мөн 40 орчим үрийн шингэний толб байсан бөгөөд заримыг нь угаасан байв. Эдгээр үрийн шингэнүүд орон дээр удаан хугацаанд байсан ба шинжлэхэд зөвхөн Эдвардынх болгон тогтоогдож бэлгийн хүчирхийллийн шинж тэмдэг гараагүй байна. Мөн ээлний үхэлд хүргэсэн хүзүүн дэх 2 гүн улаан ором нь хүний гараар боомсноос үүссэн байв. Орны даавн дээрх шүлсэн алуурчин ээлнийг төрүүлгээ харан хэвтэж байхад нь араас нь боомлсон гэдгийг батлав. Алуурчин түүнийг хөнөөсний дараа биеийг нь эргүүлж дээш нь харуулan тавьжээ. Мөрдөгчлийн урагдж сунсан дотоожны резений хэсэг нь ээлний хүзүүн дэх нарийн зулгарсан оромтой яг таарч байгааг анзаарав. Алуурчин эхлээд гараараа боомлж эцэст нь дотоожны резенээр үхэлд хүргэн биеийг нь эргүүлж бэлгийн хүчирхийлэл мэт харагдуулахыг оролцсон нь нотлогдов. Гэхдээ энэ нь алуурчныг олоход шууд тус болсонгүй. Харин мөрдөгчлийг дараагийн нээлт энэ хэргийн зангилааг тайлах гол түлхүүр болсон юм. Шүүх хэмлэх цогцсын үхлийн цагийг Бямба гарагийн оройноос Ням гарагийн өглөө хүртэл гэж тогтоосон. Шүүх хэмлэх ихэвчлэн хүний бие нас барсны дараах температур, хүүрний толб, хүүрний хөшүүн байдал зэрэг эрт үеийн өөрчлөлтүүдэд үндэслэж үхлийн цагийг тогтоодог. Мөрдөгчлий задлан шинжилгээний тайланг хэргийн газрын нөхцөл байдалтай харьцуулж үзээд маш ноцтой алдаа гарсныг олж мэдэв. Ээлнийг нас барсны дараа унтлагын өрөөний агаар жуулагч тасралтгүй ажиллаж өрөөний хаалга хаалттай байсан тул тэнд хөрөгч шиг орчин бүрдсэн байлаа. Орчны температур 10 градусаар буурахад хүний бие дэх химийн ургалын хурд 2 дахин буурдаг. Тиймээс өөхөртөн байх тусам эсүүдийн задрал удаашрна. Гэтэл шүүх хэмнэлгийн шинжээчид хэргийн газарт ирэхдээ тасалгааны хэвийн температур тооцоолж дүгнэлтээ гаргасан байжээ. Мөрдөгчлийн ээлний үхлийн цагийг шүүх хэмнэлгийн тайлангаас хамаагүй эрт байх ёстой гэж таамаглаж дахин задлан шинжилгээ хийлгэв. Шинжилгээгээр ээлний ходоодонд баасан гарагийн оройн хоолндоо идсэн спагетти гоймон гүйцэд боловсроогүй байдалтай үлдсэн байхыг олжээ. Хүн нас бармагц хоол боловсруулах үйл явц шууд зогсдог бөгөөд спагетти боловсроход ихэвчлэн 5 цаг шаарддаг. Иймээс ээлний үхлийн цагийг 8 дугаар сарын 2-ны баасан гарагийн оройноос 8 дугаар сарын 3-ны өглөөний хооронд хэмээн өөрчлөн тогтоолоо. Энэ нь Эдвардыг далай руу явахаас өмнө Эллен аль хэдийн алагдсан байсан гэсэн үг юм. Эдвардад хэрэг үлдэх цаг байсан нь тодорхой болсон тул цагдаа нар түүнийг наривчлан байцааж эхлэв. Энэ үед Эдвардын бугунд Эллений гэрээс олдсон арсны эдэстэй таарах хумсны 2 гүн зураас байхыг илрүүлв. Энэ нь тэд баасан гарагийн орой тэмцэлсэн болохыг харуулж байлаа. Эдвард үхлийн цагийг эсэргүүцэж өөрөө баасан гарагийн орой найзынхаа гэрээс эхнэр рүүгээ уцтаж ярьсан гэж мэлзэв. Гэвч түүний ходол үгийг найзынх нь 8 настай бяцхан охин зөрөгтэйгээр хэлчихсэн юм. Түүний мэдүүлэг мөрдөгчлийт маш чухал нотлох баримт болсон. Охины хэлснээр тэр орой найз руугаа ярих гээд өөр өрөөнөөс уцны харилцаараа автал цаана Эдвард ямар нэгэн утас руу залгаагүй мөртлөө ганцаараа. Хэрвээ ямар нэгэн зүйл хэрэг болвол хөршүүдээсээ тусламж гуйгаарай. Бид удахгүй хөдлөлөө. Хонгор минь баяртай. Би ч гэсэн чамд хайртай хэмээн яг л цаанаас нь хүн хариулж байгаа мэтэр жүжиглэн ярьж байхыг сонсчээ. Ингээд Эдвард эхнэрээ хөнөөсөн алуурч мөн болох нь бүрэн батлагдав. Удалгүй түүний шүүх хурал болж ихэнх нотлох баримтууд шууд бус байсан хэдий ч Эдвард жирэмсэн эхнэрээ хөнөөсөн хэрэгээр 15 жилийн хорих ял оноожээ. Харамсалтай нь тухайн үеийн шүүгч ургийг 6 сар хүрээгүй. Эхээсээ тустай амьдрах чадваргүй гэж үзсэн бөгөөд хэрв амьд хүн гэж үзсэн бол Эдвард 2 хүний аллахын хэрэгээр цаазаар авах эсвэл бүх насаараа хоригдох ял авах байв. Гэвч үйл үүргэж байдаг бололтой. Эдвард шоронд ороод 4 жилийн дараа тэндээ нас барсан юм. Эдвард их сургуулийн профессор байсан ч эхнэрээ хөнөөхөөс 10 жилийн өмнө эмэгтэйчүүдэд хүчирхийлэл үйлдэх хандлагатайгаа харуулж байжээ. Хэрв энэ гэр бүлийн хүчирхийллийг эртхэн зогсоож чадсан бол Эллен 2 хүүхдийнхээ хамт аз жаргалтай амьдрах байсан бизээ. Мөн мөрдөгчлигийн нарийн ягт ур чадвар байгаагүй бол Эдвард хизээч хийсэн хэрэгийнхээ төлөөсийг төлөхгүй байх байлаа. Цаашид Ли мөрдөгчийн илрүүлсэн олон сонирхолтой хэрэгүүдийг оруулах тул та бүхэн өмнөх бичлэгүүдээ ч бас ухрааж үзээрэй. Таалагдсан бол дагахаа битгий мартаарай. Дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай.